таны зэрлэг захиалснаас өөр юу тэднийг ингэж ихтгэл үнэмшилтэй болгох вэ? Өөр юу ч биш. Одоо тэдэнд 20 жил өг хэмээн уухайлж эцсийн хүртэл тулдах зам үлдлээ. Оликант Монгол улсын үеийн цэргийн номлолоос сонин баах болов гэж зарим нэг зүйлийг нь дурдъя. Ном сумтай цэргүүд бийдэ хонх очир авч явдаг байжээ. Зүүн гартаа барьсан хонхоо дугуурган харуу хүнийхээ сүнсийг танилгана. Баруун гараараа сумаа дийлж татаад тавихдаа эрхийн хурандаа ойжсан очироороо харгалсан болохоос биш, амьтны амь таслах сум харгалсангүй гэж бодох жишээтэй. Тулалдаа нархах өмнө бурхан багшид итгэл явуулж цагаан дарих уншина. Гадныхан харахад инээдтэй өрөнгөлтөй харагдаж байсан байж магадгүй. Гэтэл тэд дотроо ямар агуу нэгүүлсэнгүй, өршөөнгүй бод чатваа цэрэг байваа. Нэг бол гаднах байдал нь дотор сэтгэл, харин тулалдаан бол өөр. Өнөөгийн хүмүүс бол тэр үеийн дайчдын дээрх ёсод зан үйл гэний ч юм шиг, инээдтэй ч юм шиг санагдаж болно. Нэгдээ цаг үеийн тиймд байсан төдийг нь омгийн нүүдэлчин цус орны нэг нэг үсгүүдээ сүрэлдсэн. Их мөгтөө эзэн бүхдийгөө гэсэн агуу сэтгэл нь тэдний амьдрал нэг шингэсэн байсан учраас энэ бүхэн тэдний ердийн атлаа асар их утга учиртай үйлдэл байсан. Дэлхийн 2-р дайн болж байхад хаас агуул эх оронч ухамсарыг сэргийх баатар хэрэгтэй байлаа. Энэ бол ард түмний сайн мэдих жинхэнэ бахархалт өөрөө л болж чадах ёстой хүн байх ёстой. 1913 оны үйл явдлаас хойш 30 жил өнгөрөөд байсан ч Садынбаатар Магсаржуу, Мандабаатар Дамжин Сүрэн, Тогтох Тайж, Сумья Дээж, Хайшин гүн нар бол ард түмэнд мартагдаагүй жинхэнэ баатарууд. Шинэ Монголын төвөгч Биш Насаг Дээж Мандабаатар Дамжин Сүрэн номдоо ингэж бичжээ. Мандабаатар Дамжин Сүрэн бол жинхэнэ баатар. Тэр хятадын асрыг зэргийн дав хүчийг Шандын гол Хүйсийн талын тумдаанд ялж баатарлаг гавья байгуулсан гэж. Монгол хүн эх орны хаадуда зоригын мохох ёсгүй. Таавхын наяарад ноо хамгаадан мэн дүүдэч байс байдар чадхаа үйттүгэ. Гэтэл баатруудын баатарлаг түүх энэ номоос хойш 15 жилийн дараа дахин шинээр бичигдсэн түүхэнд Сүхбаатар Чойгөлсөн нарын мантраар солигдож энэ түүх одоо болтон засагдаж замдруулагдах боломжгүй болсон үед бүтгэсэн. Гэхдээ бид мартаа энэ чинь Монгол. Мэнгэшин зүүн 13 онд хил хязгаараа хамгаалахаар 5 замаар давшсан Монгол цэргүүд их баг нийлсэн 100 орчим тулалдаан хийжээ. Урвах, шарвах, ухрах, давших, нийлэх, дийлэх гэж дайнд тулан хийж байгаа хэн бүхний үздэгийг нь үзэж суулсангийн туулсан хэрэг. Тэгээд тэдэнд өвөр монголчууд маш их тасалж байлаа. Тэд харийн нутаг дээр биш, өөрийнхөө нутаг дээр. Ноёд язгууртнууд нь аль хэдийнэ богдод өргөчгсөн тэр газар нутаг дээр байлж явлаа. Мандабаатар Дамжин Сүрэн зэрэг долноороос гарсан их цэргийг огтлж сар битүүхийг хүлээж байна. Ингэсэн яг тасарахгүй болохгүй хурдын шалангаа, морь сайд, гадрын баримжаа сайн мэд утгын 50 зэрэг, халахын 50 зэрэгтэй хамт их цэргийг тэг голж хоёр жишээг боонцаар түсч гэлээ. Энэ үед сандарч тэгдсэн хятад цэргүүд эмх замраагаа алдаж энэ дуу гарсан зүгүү хариу буцаар үр цайх үед өөрөө өрсөлдөг тулалдсанаар сайн мэджээ. Сар битүүшүүд тоогоор цөөн цэрэг их хүчийг баггүй сандрахсан энэ таагдаг нэгэн зүйлийг эрэхгүй санагд болно.
дээсгэл юм. Монголчууд дашуураа гарээд мартсан ч айж чадтай юм шиг. Ошуура. Энч бас тэгж оргүй үг биш байлаа. Энэ тухай Зоригт Баатар лаврын сумья дурсан ч да. Бид бух чичүүр галзуу барын дайрал хэмээх аргыг хэрэглэсэн гэж бичсэн байдаг. Энэ үед Богд эзэн хаан там замын байлдааны цэрэг орцсонтой холбогдсон. Хоёрч зайл гарган Батоод Монголын ард түмэнд газар нутгийн бүрэн бүтэн байдлаа хадгалж, Хятадын цэргийн тухайн мэдээлэлээр таван замын цэргийг хангах мөн хүч хавсран ам хайргуу тэмцгийг урайлаад байлаа. Энгэлтэй манж үндэсний цэргүүд таарвал дэлэнтэй холбоо тогтоо. Мөн Хятад тарайчин ажилчин хүнийг огт дарлахгүй зөвхөн цэргийн хүчний хөөн зайлмдах хэрэгтэй гэсэн гол бол заалтуудыг өгсөн байна. Монголын түүхийн их сурвалж 1911-1921, 2013, Оо Батсайхан номер 38, номер 39-р баримтууд энэ тулаантай холбоотой зайлмууд эдгээрээ. Талд болсон тулгуудаа бол нэлээдгүй шийдвэрлэх төдийгүй хамгийн анхаарал татсан тулгуудаа юм. Энэ талууг нь ганган тал нэгтэй байжээ. Илсэрхэх хөрстэй битүү хоо байсан энэ хөндийн салхин дээр өндөрлөг газар нь монголчууд байрлсан бол яг эсрэг нам дор зүүн өмнө зүгээс Хятадын цэрэг давшин гарч ичээ. Эмгэнт манхан хэмээх толгоо дээр Бандаа Батар дандын сүрэн гарч яг байлданд цэргээ өдөрдөж байгаа мэт тугаар дохио зангаа хий. Үүнийг нь харсан ван хайжин жанжин эх ууны шуурхан галаар моддын ойгоор үзэгдэг тугнууд руу монголын цэргүүд рүү өдөрчин гарлаа. Тэд ухран давшин. Үүндээ тэнд хөл нүцгэн хэдэн монгол цэргүүд туг болж нааш цааш гүйдэг нь тэдэнд ойртохч юм уу холдохч юм. Эдхийг нь барж байна гэдгийг төсөөлөгч мөн байсан. Үд хэвийх үед галаа зогсоо хоолоо идэх хэрэг гарлаа. Шин бутан байгуулагдсан бунд булсын арим, хээр цүл тунгалдах туршлагач байсангүй. Зэвсэг хоол хүнийхээ тоонд нь найдаж байгаа болсон. Яг энэ үед үдийн цэлг гарч, монгол газрын хүчит салих баруун хойноосоо бэрхий болсон. Үүнтэй зэрэгцэн өдгөн сахлаг үүс өөр юмд нь тавьсан түүмэр нэвгэж яваа мөртлөөс чухалдан Хятад цэргүүдийг нөмрөн авсан юм. Энэ бол галзуу барын дайрал биш үү? Дөнгөж эхлэж түүмрийн галаас цулсан гарсан цэргүүдийг цагчхийг нь цагчиж, буутхыг нь буудаж, улмаар тэдний дондор төсөн орж, иргэн тоорно цагчиж, тэгээд галзуу багшиг аашилсан хэрэг. Үр дүн нь бид лавтай хоёр өдөр цоёролтон байлцаа. Түүмийн галтай хамсан Хятад цэргүүдийг ухраан цогсоо өгөрчин овоо. Шандын нийслэлийн сүр 108 сүм өнгөрч улмаар долноос тулж ирсэн. Бээжин Патмангийн ордонд Тогон Төмөр хааны хүмүүн Даймингийн ширээнэ сонмод нарны гэрэл болсон шатарван юугаан залж дунд туссыг сүрээр залж эхэндэн прах отугай. Манжин Харьяат мөртөн сүчийн ордонд Мансир Бүгд хааны эрдний ширээнэ Манай Хаттын Аптайсэн хааны ухмаас Манлай улсан Амур Байсгалын юугаан Газый Амгалан цугаа үдийн тариалингийн орноос авидийн хуйлган богд эдсэн гэгээмэн задарч. Аливаа монголын шав албат юугаан адсаснаар амар заяаны буйныг эдсэн цэнгэх болтугай. Энэ дулаан шүлгийг их монгол улсын төр төвшөдхийн тухай шинусын үргийг даран бүжигч үүний 15-р Аравжунгийн эм усан үхэр жилийн Даниста сарын шиний найрны бичин цаг Монголын дүрмүүгээс иш авч шаван данзан бий байр найруулав. Энэ цаг хугацааг аргын тулгуж хилжүүлвэл
1913 оны 9-р сарын 7-ны өдөр бичсэн хэрэг болоо. Энэ тулаанд Монгол цэргийн их буудаасан дамаар явсан энэ хүн 1921 оны хувьсгалд идэвхтэй оролцож, Жоргол сангийн нарийн бичгийн дарганы албад Ардын цэргийн намын багшийн алба хашиж яваад 1929 онд таалан болжээ. Энэ шүлгийн онцлог нь уламжлалт Монгол шүлгээр бичснээс гадна 7 пад буюу 7 мадагтай, мадаг тус бүрийн ард алба ташиж, чөтгөр шулмсыг тондогдог Жод Лүжингийн ёсын яруу найргийн шинжтэр юм. Тэгэхээр энэхүү дайн тулаан бол зүгээр нэг алдлага биш, харин шашны зан үйл хэмээн монголчууд дооцож байсныг шаврын данзан ийм буулгасан хэрэг. Шүлгийн утга нь мөнгөдөн гизлээд Амар Ууйс халангаар хаан суулгыг, Бээжин гизлээд Түшээт ханыг